Анхны хүн болох Адам Эден цэцэрлэгт Бурхны оршихуйд өөрийн эхнэр Еватай хамт аз жаргалтай элбэг амьдран суудаг байв. Түүний амьдрэх газар гэвээс энэ дэлхий дээр хамгийн үзэсгэлэнтэй сүрлэг сайхан уул тал, бэлхэм сайхан үр жимс, дурлам сайхан урам бол ногоотой. Хүн амьдрахад хамгийн тохиромжтой элбэг хангалуун байдал болон эцэг Бурхны ерөөлөөр дүүрэн нутаг байлаа. Гэвч Адам Бурханд дуулуургүй байж түүний бүү идэгсэн сайн мог мэдүүлэгч модны жимснээс эдснээр тэр үржил шимтээ бэлхэм сайхан газар дээр хараал бов. Бурхан Адамд хэлэхдээ "Чихнэрийн хөвгийг сонсож бүү идгэж миний чамд тушаасан модноос эдсэн учраас чамаас болж газарт хараал хүрч чи насан туршдаа зүтгэж байж ургацыг нь идэх болно. Газар чам зангуу ба халгайг ургуул. Чи дарайлангийн талбайгаас ногоо идэх болно. Чи газар шороондоо эргэж очих хүртлээр нохныхоо хөлсийг тустуулан байж хоолон олж иднэ. Учир нь чаман газар шорооноос авсан. Чи тоос шороо тул тоос шороондоо буцаж очих болно" гэжээ. Есүсийн битэмнээс урсан. Хүн өөрийн эрх мэдэлтэн болох Бурхны үгэнд дуулууртай байгаагүйгээс болж газарт хараал буснаар амьдралынхаа бүхэл өдрүүдэд зовлон бэрхшээл дунд хооллож чиний төлөө газар үргэст халгааг ургуулна. Чи хээрийн үүс ногоогч идэх болно. Чи өхөн өгтлээ тухныхаа хүчсийг тусдуулан байж хоолоо олж иднэ. Чи тоос шороо тул чи шороондоо буцах болно. Та ядарч байна уу? Та хөлсөө туслуулан ажилласан ч үрчин баригдахгүй. Газар таны төлөө ургуулж байгаа халгаанд баригдаж сууна уу? Амьдралын хатуу хүчүү гашуун амтыг мэдэрч байна. Та хөрөс талгай тунд баригдаж хөдлөх бүртээ шарахыг авч байна. Тэгвэл Бурхан танд өгсөн үг байна. Тэр таны төлөө хийсэн зүйл байна. Тэр үнийг танд хэлхийг хүсэж байна. Есүс Голготын долгод дээр цовдлогдох үед тэд үргэс талгай авч титэм хийцүүлчихэд түүний тэргүүн дээр тавьсан. Үргэс нь маш амархан Есүсийн чамархайг цоолж маш их цус алдсан. Тиймээс Есүсийн талбай хоёр дахь том болон хавцсан. Адамаас болоод газар туусан хараал таслагдаж үүний ачаар бид ерөөл элбэг хангалуун амьдрал донд амьдрах боломжтой болсон. Хүн насан туршдаа хөлсөө туслуулсан зүтгэсэн ч төлөвдөж дуустдаггүй хараал. Есүс тэр үед тасалсан. Дахин газар таны төлөө үргэст халгааг ургуулахгүй. Та Бурхныг дагаад түүнтэй хамт хийх үйлс борьтой амтлаг, шүүслэг үр жимстэй байх болно. Дахин үргэс гэж үгүй. Дахин шантрал, цөхрөл гэж үгүй. Дахин хараал гэж.